Жолооч нь манад хүлээлгийн танхимд кофе уугаад сууж байна. За ахаа ахад хагарсан гэрэл янзлах чинь үү те. За юм манад юм хагаралтай гэрэл нь хагарсан машин ороод ирлээ. А яагаад бүтэн гэрэл авчиж болохгүй гэвэл бүтэн гэрэл нь арай үнэтэй байгаад байдаг. А бид ингээд бүтэн гэрлийн үнийн тал үнээр нь ингээд засварлаад нүүрийг шинчлээд шинэ гэрэл болгоод өгд юм аа. За тэгээд энэ шинэ нүрийг тавина гэсэн үг үү те. Тий. Шинэ нүрийг тавиад өгнө. Гэрлээ тайлчих уу? Гэрлээ тайлж авна. За. Оо ингээд тайлагдчихсан юм. Тэ. Бас дорохноо тайлд юм. Тааж бүр сурцсан юм байна лээ. Жолооч нь манад хүлээлгийн танхимд кофе уугаад сууж байна. Болох уу? Валич ч юм уу. Юу ч танаа үнэн хийж байна. Юу гэнэ хаа? Өгчвэ. Өөх энэ бас янз юм байл шүү те. За ойлаа ажилдаа. За гэрэл маань бүрэн засварлагдаад дуусчээ. Янз юм болсон биш үү? Шинэ юм биш үү те баг. Тий шинэ болсон. За за угсрах байхаа. Болсон. Яа шинэ юм шиг янз юм болжээ. Хэрв таны автомашины гэрэл хагарч суурч дотор нь шороо орж сандж бохирдсон бол манайхтай холбогдоорой. Манай утасны дугаар 77 40 47 47 Цэмби авто гэрэл.